дөрвөн барьсан. За бөхчүүдийн допингийн хэрэгээс гадна хурдан морины уралдаанд Монгол ирлий задуг хэрхэн ялгах асуудлыг хуульчлахаар төлөвлөж байгаа юм а. За олон мянган уяачдын дийлэнх нь сэрвэний өндрийг гол шалгуур болгох нь зүйтэй гэж үзсэн учраас хуульд ийм зохицуулт хийхээр боловсруулжээ. За хуулийн төслийн санаачлагч улсын хурлын гишүүн Болорчулууныг студидээ урьж за маргаан бүдлээнараа дүүрэн болсон хурдан морины уралдааны талаар тодорхойлго авлаа. Арам дэргийн үзэгчдээ цаг хөтөлбөр зочны ярилцлагын цагаар үзэгчтэй ахын дүргэлжлэн хөрч байна. За тэгэхээр манай өнөөдрийн зочноор улсын хурлын гишүүн Болорчулуун өргөдөө оролцож байна. За энэ жил үндэсний их баяр наадам ардын өвслийн түүхт 100 жилийн ой тохиож байгаа. За үндэсний их баяр наадам одоо 100 жилийн ой та тохиолдуулан бид үндэсний их баяр наадмын тухай хуулинда өөрчлөлт оруулахаар одоо энэ цаг үед яг яригдж байна. За үндэсний их баяр наадмын тухай хуульд оруулах нэмэлт өөрчлөлтөд холбогдуулж одоо бид зочноо урьсан. Тэгэхээр үндэсний их баяр наадам тэр дундаа одоо энэ хурдан морины уралдаанд нэг оруулж байгаа өөрчлөлтийн талаар бас Болорчлуун хөшөөтэй бас бид ярилцах юм байна. Орой мөр гэдэг. Орой мөр. Тэгэхээр сүүлийн үед яг энэ баяр наадмын хуулийн өөрчлөлт яригдчихээн. За бөхчүүдийн асуудал бас яригдаж явж байгаа. За хурдан морины тухайд бас нэлээ анхаарал татсан асуудал бас яригдчихээн. Ер нь бол бид одоо наадмаар хийж чадхаа байсан. Жил болгоны одоо улсын баяр наадам тийм ээ. Энэ одоо энэ ирлиз нас гэдэг нь ирлиз энэ Монгол морь гэдэг энд нэг юм маргаан болдог гэж. Тэгээ таны одоо санаачлан одоо энэ өөрчлөлт оруулах гэж саналыг зарим уяачд их хүчтэй шөмжилж байна. За энэ Болорчлуун нарын одоо барьж ирсэн энэ хуулийн төсөл батлагдах юм бол Монгол адуу одоо эцсийн адуу болох нэ гэдэг ийм хатуу шөмжил яг явж байгаа. Энэ талаар хоёлаа яг яриага эхлэе гэж бодчихно. За миний би баяр наадмын хуулийг улсын хурлд өргөн барьсаа. Гэхдээ өөрөө одоо сайн дураараа ч юм уу өргөн барьж байгаа асуудал биш. Энэ бол яагаад гэвэл сүүлийн одоо 7-8 жилийн турш эвлиз Монголын мархан тасарсангүй. Тасарсангүй. Ялангуяа сүүлийн 2-3 жил бол бүр нийт мордын тэн ахс нь хасагддаг боллоо. Өнгөрсөн 20 он гэхэд зарим насн дээр 75-аас 80%, дунджаар нийт 6 насны мордын 60% нь хасагдсан ба шүү. Эвлиз Монгол гэж маргаа. Тэгээ чинь бол хамгийн гол нь тэгээ Монгол наадам бол Монгол биш болчихоё. Яг наадам наадам биш. Баяр цэнгэл эдэлж хүн баярлах өрөөлтөнд хэрүүл уруу унтсан хүүхтэнөө ойлал ийм л хэн хачим боллоо шүү дээ. Тэгсэн. Тэ энийг бол ганц засах зүв зам нь бол сэрвэгээр юм байна. Ингээд сэрвэгээр одоо үйлдвэрлэх байдал гэсэн үзмжийн байдлаар ингээд хасдаг энэ байдлыг одоо арилгах ёстой гэсник Монголын нийт уяачдын дийлэнх нь одоо тэгж хүссэн байхгүй юу? Хүн болгон таалагдахгүй шүү мэдээж. Би ч нэг 5-6 жилийн өмнө Монголоор л уралдаж гэж боддог байсан юм. Миний бодол өөрчлөгдсөн. Энэ одоо хур сайжруулах давлгааг бол хаад чадхаа нэгэнт бол өнгөрсөн. Тэгээ. Юу гэл 2 жилийн өмнө Монголын морин спорт уяачдын холбооны 7-р их хурлаасан тэндээс 80% энэ үйлдвэрлэх байдал гэсэн үзмжийн одоо морь уралдуулж байгаа дуртайгаа явуулаад руугаа хасч байгаа энэ байдлыг болёо. Тэгээ сэрвэд шилжээ. Энэ хуй энийг хууль болгож өгөөч ээ. Ингээд хүний оролцоогоор хэмжих гэт хуулийн дээр бол олон юм байгаа л дээ. Аа. Тэгээ допингийн асуудлыг байна. Шинжилгээний арга түрүүний мөрдөс допингийн шилгээ авах мөр тах машиныг хүртэл тоогийн хуулинд заагдаж байгаа юм. Сэрвэний өндрөөр одоо хэмжихийг зарим нь бол эсэргүүцээд байна шүү. Зарим нь бол ингээд дэмжиж байна. Гэтэл одоо ингээд Монгол адууны чинь адуу чинь яа өөр өөр жишээ нь одоо гал ширээ адуу гэхэл арай томч гэдэг юм уу тийм үү? За одоо энэ баруун талын аранга завхан тийш юм уу тесийн голын адууч гэдэг юм уу биеэр жижигэн ингээд адуу болгон ингээд харилцсан айлгүй учраас энэ сэрвэний өндөр чинь бол болохгүй ээ гэдээ ингээд байна шүү дээ. Энэ дээр ингээд маргаа үсэж байгаа. Тэгэхээр яг та хүмүүс тэр шүүмжлээд байгаа хүмүүс ингэж яриад байгаа шүү. Монгол адуу гэж яг хаа нэг юм бэ? Тэрийг одоо Болорчлон гүшүү харсан юм уу? Монгол адуу гэж яг ийм адуу байна гэдээ ингээд тодорхойлцсон ийм сэрвэний өндөртэй байна гэж байгаа юм уу? Тийм ээ ингээд ийм байдлуудаар ингээд одоо маргаа тайна л та. Тэгэхээр яг таавд таавал энэ хуулийн дээр сэрвэний өндрөр хэмжээ гэдэг байдлаар оруулж ирсэн гэдэг байгаа. Тэгэхээр энэ нэлээ маргаан дагуулаад байна шүү дээ. Ер нь адуу бол адуу, цусаар нь Монгол гэж шинжлэх ямар ч арга байхгүй байх тийм. Тийм болохоор нь цусаар шинжлэх асуудал байхгүй. Зарим хүмүүс цусаар шинжилнэ гэж байгаа юм. Юу хүнийхээ цуслыг тэр болго шинжлэх тэр олон 100 адууг одоо Сум аймаг усад дийг цусаар шинжлээд ингээд уралдах гэсэн асуудал байхгүй байхгүй. Шинжлэгч одоо шинжлээч тодорхой юм гарах юм байхгүй
гэж шинжилгээ ухааны үндэстэй юм байлээ. Тэгэхээр н хамгийн зөв зам бол сэрвээгээр нэмчих бол хамгийн зөв шударга арга зам гэж байгаа. Одоо бөхөр бол одоо нэг жинд уралд барилдаг шүү. Тэрэн шиг л одоо шаблон тогтоох гэж байна л да. Тийм өөр шударга ямар ч зам арга зам байхгүй. Одоо ингээд үйлдвэрлэл байдлаар ялгыгээ зарим хүмүүс хэлж байгаа. Гэхдээ тэр хүмүүс сүүлийн жилүүдэд улам нэмэгдээд байна. Анх 30% байсан бол 40%, 50% өнгөрсөн жил 60% насагдлаа. Тэгвэл өөртөө оролцоо тэрэнд маргаангүй мэдгийм бол одоо энэ Монголоо энэ цус орсон байна гэж оролцох юм. Энийг бол гадаад морфолог шинжээр нь бол хэм шинжээр нь ялах ямар ч арга байхгүй. Яг ингээд бүр тэр 50% одоо Монгол 75 Монголтай мөртлөө яг гадаад морьёо дурасан байна. Яг Монголыг дурасан байна. Ингээд хасч яана гэж байна шүү. Наадмын комиссийн за дэл сүүл бол үр цаашаа. Тэрийг бол дэл сүүлийг бол өтгөн болгодог үсчингүүд ажилдаг гэж байгаа юм. Оо бүр адуун дээр үү. Чихийн ингээд хурц зүүртэй биш. Хулгар болгож хайлтчин гэж байгаа юм. За. А гэтэл одоо харахад яг Монгол байгаддаг. Энэ том нүдтэй байна. Цустай байгаа гэж хасч яана гэж байна шүү. Тэгэхээр чин одоо ямар ч юугаар барьцаалах одоо хараад гадаад үзмжээр морийг гарах уралдуулах нөхцөл байхгүй болсон байхгүй. Энэ чинь л өөрөө хэрүүл дагуулад байна. Тэгэхээр таны одоо энэ нэмэлт өөрчлөлтөөр оруулаад байгаа энэ өөрчлөлт хэрвээ батлагдвал одоо таасаа яриад нь шүү дээ. Энэ бахархлууд байхгүй болж гээд энэ хил ам энэ маргаа яг тасрах уу? А зөвхөн том одоо энэ тод манлаа уяач нар бол угусгээд байгаа шүү дээ. Таны энэ оруулж ирсэн өөрчлөлтийг. Маргаан бол тасарнаа. Хүн хэмжээнээсээ хэмжээс өндөр морийг өөр ирэхгүй ха болно шүү дээ. Тий. Одоо бол хуулийн дээр бол хүний ор цагаар хэмжинэ гэж зааж байгаа. Техник технологиор хэмжинэ, техник хэрэгслээр хэмжинэ гэж оруулж байгаа хэрэг бүр. Аа зөв. Тэгэхээр уяач өөрөө морио хөтлөөд гарахад цаана нь бол хура ингээд дэлгэцэн дээр өндөр гарч идэг. Тэгээд цаашаа эмээлийн чангалаа морио явуулчаар болохгүй нь бол хасагдчихаар юм байл яачих л да. Тэгээд нэг хоёр удаа ягаад энэ чинь мөр дасаад хэд өндөр морийг бол уралдахгүй болно л доо. Болно л да. Тэгээд энэ хуулийг бас нэг юм гараад байгаа юм. Одоо нэгэн тантай ярилцгаая асууч. Энэ болорчлуу яхара өргөн барьд юм. Болорчлуу чи өөрөө одоо морь үйдэг. Уяач чин төрийн наадмын морь төрүүлж харагдуулж ирсэн ийм хүн одоо ашиг сонирхол харагдаад байна ч гэдэм юм. Ингээл ян зүрээр л энэ одоо сошиал мэдээлүүдээр яваад байгаа юм бол тэгэхээр та ягаад энэ хуулийг шинэ яг заавал энэ одоо морь малтай юм албатай барьж орж ирсэн юм их хурлд. Яг нь дэж хурл сууж байгаа гүшүүнийг хууль одоо өргөн ашиг сонирхлын зөрчилтэй гэж юм. Тэгэж хараад байна шүү дээ. Тэгэхээр их хурлын гүшүүн явж хууль өргөн барих эрх нь байгаа ч гэсэн энэ морин дээр болорчлууны эрх одоо ашиг сонирхол байна гэж хүмүүс асан. Морь мал мэдхгүй юм хот өссөн хүмүүс гүшүүд нь бол нэ одоо хөдөө өсөөгөө хотын гүшүүд нь бол би наатаас чинь хол би наатах чинь ойртохгүй гэдэг байхгүй яшиг хэл амтай төв төв гин. А маний чинь бол одоо хөдөө насаараа төрөөл их хурлын гүшүүн болтлоо тэнд амьдэрсэн багаасаа морьонд өссөн миний хувьд бол уяа морьтой хурдны одоо морьтой бол 20 гаруй жил хөрлж шít. Тийм болохоо илүү бас санаа зовж байгаа ч юм уу одоо энийг бас нэг цэвэр тунгалаг байхад бас нэг хоошоо суугаад айгаад бэртгчэн загнаад ингээ байхгүй энийг бас нэг сайхан тунгалаг сайхан наадам болох дээр анхаарах хэрэгтэй байна л гэж сэтгэл өргөн барьсан л да. Төрийн наадам гэ та өөрөө ярьсан шүү дээ. Энэ бол Монгол бахархлын бас хууль авах хэрэгтэй гэж. Тэгэхээр бид энийг хуульдаангүй ямар нэг юмгүй өнөхөр сайхан шударга сайхан өөрчлөлдөг ийм л байх хэрэгтэй шүү. Төрийн наадам бол тэгж тийм юм ийм л одоо гол нь би энэ хуулиар тассан зогсоож болохгүй хэрүүлтэй маргаантай ямиг одоо зас залруулж маргаан гарахгүй байх ямиг л хуулиар би засчин гэж ойлгоод байгаа. Тэгэхээр энэ бүгдд энэ хуулиар ингэж эслэх чадчих байгаа юу? Тэр хуульдаа юм уу тийм ээ? Альва уралдаан тэмцээн спортын юм бол ингээд дүрмэн их тодорхой байж яаж их шударга шүүжээж сонирхолтой байдаг. Жуудаа шиг. Тий. Тэгээ энийг нэг тийш нь болгочвол өөрөө ирэхгүй энэ уралдаан морин уралдаа шударга сайхан болноо. Тэнд бол авилгал хэл ахвал яс удалж яригдах болно. Одоо өөрийн морийг гарахаа явуулна гэд одоо мөнгө төр өхөөс гадна хүний морь асуулах гэд нэмэгдэл энэ төр ярьдаг гэж одоо сүүлийн жилүүд бүр харин хавтгаа ярьлаа шүү. Тэр үнийн ортой байх зарим хүмүүс ч бас ингээд ажил төрөлөө өгөөд энэ атагт нь шалгадаад энэ төр явж байгаа ингээд бүгд мэдчихэж байгаа. Тий. Тэгэхээр энэ бол ер нь нэг тийш нь болохгүй болохгүй байна гэдгийг бол улам бүр харуулад байна. Нийт мордуулж байгаа мордын 60% насагтахаар чинь энэ ямар
төрийн наадам байх юм бэ? Энийг засахгүй төр өөрөө үлгэр сулгуур болох байхгүй юу? Энэ янзаараа бол хизээ засахгүй, хизээ хэрүү засахгүй. А зарим нь бол одоо энэ бас санал тавьж байгаа юм л да. Санаа тал гаргаж байгаа. Гаднаас мөр оруулах, импорт оруулахыг хориглоё гэж байгаа юм. Аа тэгвэл болно. Импорт оруулахыг бол тэгтэл одоо Монголд гадны үр авчирад үр хийгээд үрийн үрээр одоо үрийн донороор гарсан монгол зөндөө шүү дээ. Үрийн авчирал оруулах. Монгол гүн тавиад хэрэгсэл хэрэгжүүлж болдог юм. Тэр ч одоо аргагүй байхгүй шүү дээ. Хориглооч тэр нууцаар гараад ирнэ. Тэг. Одоо нэг хэсэг нь чөмжлээд байна шүү дээ. Энэ хуулийг одоо батлагдвал хөлөөнд зөвшөөрөхгүй ч юм уу болохгүй. Энэ чинь зөвөр л Монгол адуу гэжний адуу болох өөрсдийн ирлий задуу одоо адууг л уралдуулах юм ингэж хийж ийн гэдээ хуулиар гэдэг. Тэр хүмүүс та яг хууль санаачлагчныхаа хувьд яг юу гэж хэлмээр энэ хуулийг та одоо ингэж өөрчлөе гэдээ бариад араад ирсэн байна шүү дээ. Их уралт тийм ээ. Би бол одоо тэр энэ жил тэгвэл үйлдвэрлэг байдлаар хуучнаар явуулт хий. Үйлдвэрлэг байдлаар ялгаад тэр хүмүүсийг тэр комиссд нь оруулаад би нэг гишүүний хэсэ. За төрийн наадам тунгал байхад чи яг хэлсэн шиг зүгөө хэлээд арах бишээ. Тэр наадам дээр наадмын комиссд ажиллаа. Ахлаад ажил. Тэгээ чи наадхын үйлдвэрлэг байдлаар нь сайхан ялгаад Монголаа ялгаад уралдуулчих гэсэн чинь толгоос хэсэрч илээ. Тий. Тэгээ яг тэр улс төрчид сайхан Монгол Монгол гэж хэлээл нөгөө Монгол ялна гэдэг шиг тэгэл улс төрч төржилт хийж байгаа байхгүй яг үндэ бол. Яг үндэ бол ялгаж чадахгүй шин. Ялах арга байхгүй. Тэр бол одоо хамгийн эцсийн юу вэ? Ерөөсөө энэ сэрвэний өндрөл гэж үзэж байгаа. Гэхдээ миний хууль одоо энэ хаврын чуулганы орохгүй. Би оруулаач хэрэггүй гэж хэлсэн байх одоогор. Одоогор болоо. Тий. Тэгээ өөр төгөл одоо энэ хин за таа бол сайн хэллээ шүү дээ. Таа бол за яг таныг одоо би юу мэдхи адуу морь мал гэдэг ингэ байдаг. Өөр төгөл одоо морь мал мэдхгүй хүн энийг барьж оруулж ирвэл яах вэ? Өөр хин барьж орж ирэхгүй тэгвэл одоо энэ хуулийг одоо уяачд бишэн хууль бариад их хуулиар орж болохгүй шүү дээ. Засгийн газар наадмаа 100 жилийн ойгоо хэрүүл маргаангүй хийх юм уу хуучнаараа монголоороо гэж үйлдвэрлэг байд ялгаад хийх юм уу тэрийгэ шийдгээ. Аа. Миний хувьд бол бас энэ намрын шуулганд сая за бид тэгвэл оруулахаа болчихё гэсэн асуулт тавьсан баг. За ингэ ярилцсан танд баярлалаа. За баярлалаа. Цаг хөтөлбөрийн зочны ярилцлагын цагийн төрөөд өндөрлөж байна. Манай өнөөдрийн зочноор за улсын хурлын гишүүн Болорчулуун оролцож за үндэсний баяр наадмын тухай хуульд оруулж байгаа нэмэлт өөрчлөлтийн талаар та бүхэнд мэдээлэл өглөө.